Ингээд зөв тгээд батлах бай. Хамгийн гол нь ч 4K дамжуулах. Зээ сайн байцгаана уу та бүхэнд энэ хүүхдийн мэдээг хүргэе. Таны гэрт энгийн зурагт байдаг бол зурагтаа солих шаардлагагүйгээр энэ төхөөрөмжийг залгаад та зурагтаараа интернетэд орох боломжтой болж байна. Та ингээд задлацгаая. Хамгийн гол нь ч 4K дамжуулалт юм шүү. 4K бокс. Холболтууд гэх юм бол micro SD card орн USB 2.0/3.0 холболтууд байна. За интернет буюу лангийн холболтууд нь мэдээж HDMI дүрслэх гаралтай. Дээрэс нь бас энд харах юм бол та бүхэн optical гаралтай байна. Энд хөрөмжнөөс та гэртээ байдаг sound bar юм уу эсвэл home theater руу дууга цацах боломжтой юм биш үү? Тошоод үүтээр ажиллах нь цэцгий. За ингээд зурагт тасцсан байгаа байтал Android box ажилтсан байгаа байтал энд бол Google Play Store, browser байна. Одоо видеонуудаас хайлтын application-ууд Google Chrome, за Netflix хөтлөж байна удаа. А энэ дээр болохоор шууд RAM-ийнхаа үйл ажиллагааг заагаад өгч. Тавиргон дээр нь сая бас маш олон орны хэл хэлсэн тэрнүүд нь бас монгол хэл үүдэг юм шүү. Монгол хэл цаанаас нь суудсан хэлэхэд бол маш амархан байна. Өдөртлөгөн дээр өөр төр юм маусны зурагтай товчлуур байгаа. Энэ товчлуур дээр дарснаар бид дээр юм курсор гаргаж ирэв. За энэ дэлгэцэн дээр курсор гүйж байгаа тал байна. Курсороор ингээд интернетээс хайлттай хэлбэрлүүлж хэлбэрүүлж байгаа юм байна. Шорткат буюу дэлгэц хэсгийг олох хүснээр тохируулж болох юм. Энд сонголтууд аппликейшнаас яг алиг нь шорткат дээр нэмэх алиг нь бүр сонгоод авах боломжтой. За энэ жишээ нь YouTube гээд ороход шууд ингээд орж байгаа жишээ нэ. За Miracast гэхэд мэд та бүхэн бас тань мэдж байгаа гар утастай холбогдох аппликейшн байгаа. Тэгэж Miracast-аар утастай холбогдохын тулд хоёулаа нэг Wi-Fi-д холбогдсон байх ёстой. Тэгээ Miracast гэдэг аппликейшн утсан дээр татаж суулгах ёстой. Тэгээд ингэснээр X4000 гэдэг энэ хөрөмж маань холбогдож байна. Скрин шир гэж шүү дээ, тэ. Шууд харагдчих YouTube эс тэ. Интернет холбогдож байгаа гар утастай холбогдож шууд YouTube руу үзчих. За Netflix-ийн аккаунтынхан бодоо шууд энэ дээр дараа Netflix үзчих. Боломжтой байна. Надад бол ер нь смарт зурагт хэрэгжилж байгаа юм шиг тийм мэдрэмж төрлөө. Смарт зурагтан дээр хийж болох утсан дээр хийдэг бүхэл үйлдэлүүдийг зурагтаараа хийгээд явах боломжтой болсон байна. Дээрс над бас нэг таалагдж байгаа зүйл хэрэг ялчгүй курсор ажилуулах байла. За тэгээд Android үйлдэл системтэй учраас та бүхэн үйлдэл систем хизээ шинжлэхдээ тэр цагт нь өөрөө гээд апдейт хийгээд байж болно. За өнөөдрийн видео хамт үзсэн та бүхэнд баярлалаа. Энэхүү Tigerstar брендинг Android Box манай Next Electronics-ийн бүх салбар дэлгүүрээр худалдаалагдж байгаа. Та бүхэн ах уу гэсэн мөрөөр өөртөө орхин салбар дэлгүүрээр зочлоорой. За эсвэл та бүхэн манай Next-ийн онлайн дэлгүүрээр үйлчлүүлээрэй гэж урьж байна. Хамтаасандаа бүхэнд баярлалаа. Баяртай.